Антхристот яагад чуулганд гарч ирдэг вэ? Бурхны хүсэл юу болохыг чи мэдхүү? Антхристуудыг ялгон танихгүй байхын үр дагавар юу вэ? Антхристууд гарч ирэх үед бид ямар сөргомж авах ёстой вэ? Хариултын мэдхийг хүсвэл Христэд итгэгчийн энэ дөршлихийн гэрчллийг үзээрэй. 2021 оны 3 дугаар сард би ЭЦ өдрүүдийн төгсөлт боرخны ажлыг хөлий авсан юм. Би төгсөлт боرخны үгийг их оншиж баян ах эгч нартай хамт цоглаа хийж отолгүй бүлгийн удирдагч боллоо. Энэ чуулганд би Cloud-д ята танилцсан. Cloud-д я төгсөлт боرخнд жил хагас өнгөсөж одоо ослохны санаартай хийж цоглааны олон бүлгийг удирдах ах эгч нарыг яаж сайн усалж дэмжихэд мэднэ гэж хэлсэн. Баснатад нөхрсөг хандж өдөр бүр надтай мендэлч төгсөжт бурхны үгийг хуалтж эсэж учраа би их баярлаж надад санаа тавьж гэнэ гэж бодсон. Клаудиа бас намайг урханд этгээд удаагүй ухраас ганц ара бүлгээр өдөрдөгч хийж дөнгөхгүй бурхны үгийг ойлгохгүй бол алдаа гаргах магадлалтай гэд цоглоом бүрийн туха өөртөө мэддэхийг хүссэн. Ингэж хэлхийн сансод би маш их санаа зовж алдаа гаргаж магадгүй гэж айгаад цоглаан даргалах бүрдээ клаудиад митэгдэв. Клаудиа, Клаудиа сайн өхөрлөдөг. Би ганцаараа хийж чадахгүй учраас тусламжч нь хэрэгтэй гэж бодсон. Нэг удаа би цоглаанд тогтмол оролцдог нэг ихчээг дэмжих болоход Клаудиа надад на дэ... таа итгээд удаагүй юм мэдэхгүй. Шинээр ирсэн хүний ганцаараа дэмжиж чадахгүй. Би таныг дэмжиж залж чиглүүлнэ гэсэн. Клаудиа өргөлж танийг юм мэдэхгүйгээд хэрэгжүүлэх боломж олгохгүй байсан нь зөксгөх хэрэг шүү. Аа тийм ээ. Гэхдээ би тэр үед үүнийг ойлгоагүй. Клаудиа надад их юм цааж өгмөрөө гэсэн. Намаг асуудалтд орох бүрд тусалдаг болохоор би Клаудияк сайн хүн гэж бодсон юм. Хачимаа чуулгын шинэ удирдэгч санамтнуудыг сонгохороллоо. Энэ сонголын өмнө Клаудиа надад Гэдэд төвшний удирддагч цоглон дээр сайн нөхрөлтгүй. Мэд түүнийг эсргүүцэх ёстой. Удирддагчаар үргэлжлүүлэн ажиллаач болохгүй. Ямар нэг зүйлийг сайн хийхгүй байгаа нь минийгдүүл хуурамч удирддагч гэсүг. Ийм зүйлийг илрүүлвэл надад хилэрэ. Надад хилэхгүй бол морхноос орож байгаа хэрэгшүү гэсэн. Би удирддагчд борууцвол байхгүй гэж би бодож байна. Би таны хүсснийг хийж чадахгүй. Мэдгүй юм ажилж чадахгүй гэсэн. Дээж шүү. Клаудиа цашин би чуулганд жил хагас ажиллаж байна. Би яаж өдөртхөө мэднэ? Инээд төвшнээ өдөртөгч. Намаа хизэж өдөртөгч аар сонгож байгаагүй. Та тэднийг сонголыг эсэргүүцэх хэрэгтэй. Тэгж ижил та өдөртөгч аар сонгогдно гэсэн. Натата Клаудиаг юм бороо шиг санагдсан. Хүмүүс хүсэж л өдөртөгч болчихдгийн биш. Бүгдийн ах аخت нар зарчмын дагуу сонгогд. Бид өдөрт хаар сонгогдсон ч үгүй ч бурхны тогцолтыг дуугууртай дагах ёстой. Тийм ээ. Өдөртөгч болохын тулд хүн чанартай, үннийг эрэлхийлдэг, ажиллах чадвартай байх ёстой. Энэ бол хамгийн удаан ажилдсанд нь өгдөг аль бон тушаал биш. Тийм ээ. Тийм ээ. Тонготолгоийг би сайнUART нар сонгогдсон. Клаудиа өөнийг мэдээд уурлаж өдөртөгч нар алтай гаргалаа гэж хэлсэн. Бас тавал шинээр эрэгч. Одоохондоо юу ч мигхгүй. Яаж таник санаартан болгодөг вэ на гэсэн. Тэр оخت хүлээ авч чадаагүй юм байна. Тийм ээ. Ингиж хэлхийн сансод би юу хийх юм бэ гэв. Тэр өөргөөс татгалцахыг хүсэв гэж сайн хийхгүй байх вэ гэж санаа зовоод маш их бодилсан. Өсөөл Cloud яа чуулгын санаартнууд бүлгээр удирдах чид бас намайг нэг бүлэг тарууллаа. Энд тэнд нэттээ 10 гаруй хүн байсан. Тэгээд биднээс удирдахчтад битгий хэл гэж хүссэн юм. Намаг яагаад гэж асуухад. Клаудиа би танарт заад сурахаар энэ бүлгийг байгуулсан. Илүү их үнийг ойлгоход ч зааж чиглүүлж, үүргээ сайн гүйцэтгэхэд ч тусалж чадна. Энэ бүлэг удирдахчадтай таамаггүй. Та нарын төлөө л энийг хийж байна гэсэн. Тухайн үед би Клаудиаг маш сайхан сэтгэлтэй үргэлж бид энэ тослохыг хичээдэг гэж бодсон. Бас за яах вэ? Бидний төлөө юм чинь удирддагчтад хэлэхгүй байхад зүгээр гэж бодсон. Сөүлд нь Клаудиа удирддагчд moo ажилла яач хийхээ мэддгүй бүгд хооромч удирддагч. Бид ялган танддаг байх ёстой гэж энэ бүлэгэнд хэлсэн юм. Төөний хэлсэн зүйл үнэн гэж би бодаагүй. Манай удирддагчд хайр энэрэлтээ өрхний үгэйг ойлгож үргээ гүцдэхэд тослод. Клаудиагийн хэлсэн зүйл боруу байсан. Тийм шүү. Тийм шүү. Өдөрөгчтийн арга барил зөксгөө гэж үзвэл тэр нөхөллө хийхээр ирж хааж болох байсан. Хүмүүсийн дунд тийм бодол тарах ёсгүй. Аа, тийм ээ. Тохоо үед нэг ах Клаудиаг ницааж. "Таны хэлсэн зүйл хотлаа. Ингэж хэлэх нь боруу гэсэн. Сайн байна." гэсэн чи нэг санад Клаудиа маршиг уурлаж. Тэр ах та маргалтаж Тэр ах өөр нэг ихчээ хамтаар тэр бүлгэс гарсан. Даран бе Клаудиа тэрвчэж өдөрлөгчтэйг ар ходрагаар нь шүүмжилсэн чинь бороо. Тэр ахыг хэлж өгөхөд яагаад ууралсан бэ? Яагаад маргалтсан бэ гэхэд Клаудиа хүлээ аваагүйгээр барахгүй бас их ууралсан. Дараа нь беч тэр бүлгэс гарсан. Аах хамтран зэтгэгчдийн цоглон бүр дээр клаудиа удирдахчтийн асуудлыг хөнднө гэж би бодаагүй. Хамтран зэтгэгчтийн нэг цоглон дээр клаудиа нэг санаарт нэг бүлэгт мессеж илгээхыг ятхан чуулганы удирдахч нолия ажиллаа сайн хийхгүй байгаа ах хөгчнэрийн асуудлыг шийдэ гэвгүй. Бүлгийн удирдахчтыг хөндүүлэх үүд тул халагдж байр сууриа өөр хүнд өгөх ёстой гэсэн байла. Нэд төвшний удирдахч Наолия хэсэг хугацааны өмнө өвчтэй байсан учраас царим ажлыг хийж чадаагүй. Үүргээ гүтгэхтэй ихэвчлэн хариуцлагатай байдаг гэсэн. Гэвч те Клаудиа энийг сонссэн ч болохгүй. Тэр өдирдэгч учраас биднийс илүү шаргуу ажиллах ёстой гэсэн. Тэгээд Клаудиа мессеж илгээж би чуулгын ажлыг хамгаалж байна. Өрд нь өдирдэгч намаг бодит ажил хийгээгүй, аргацаасан гэд надтай харьцаж намаг гомдосон ч Борхон миний зүрх сэтгэлийг мэднэ. Бүх зүйл ил болно гэсэн. Сөүлд нь Клаудиа манай чуулган сайн биш. Манай удирдгчд хуурмж. Өөр чуулганд үүргээ гүйцэтгэхмээр байна гэж үргэлж хэлдэг байла. Анцоглан дээр Клаудиа энэч сайн биш, тэрч зү биш гэж үргэлж хэлдэг нь. Хөн бүрийг тайвнаар борхны үгийг тунгаах боломжгүй болгодог байсан юм. Надада томш мох хас санагдаж. Тэр уур амьсгал таалагдаагүй. Чоолгон бол бурхныг шүтэн мөрөх газар. Аах ихчнэр бурхны үгийг эдэж уухаар цуглардаг газар байх учиртай ч. Тэр үед чоолгон бүр мөсн сүйцсэн байла. Би удирдахчд мэдээлхий хүссэн ч. Клаудиа мэдхийн бол миний талар таагүй бодолтай болж өөрийнх нь тухайд цаа тарааж яах гэж бодохыг санаа зовсон. Би хэнийгч гомдохыг хүсээгүй учраас юу ч хэлээгүй. Сөүлд нь Клаудиа над дээр дахиад ирж Чиуулганы удирдагчид хооромж ууврас бид тэдний эсрэг зогсох ёстой гэсэн. Тэр үед би ялган таних чадваргүй юу хийхээ мэдэхгүй байсан болохоор. Маш их шаналж. Борхны өмнө очин залбирч намайг залж чиглүүлхийг бурханаас гойлоо. Дараа нь би төгсвчд бурхны үгийг уншсан юм. Аа, бурхан хэлэхдээ миний өмнө зүрх сэтгэлээ байлгахад бүх хүчин чармайлтаа гаргаа. Amen. Amen. би чамайг тайтгаруулж амраамгалан баяр хөөр авчирна. мости өмнө тодорхой байдлаар авирлах гэж буу хичээ. намайг хангалан байх нь илүү үн цэнтэй чухал биш гэж үү? чамд насан туршийн амраамгалан өөртөө ад чаргалыг авчрах биш үү? амин амин. борхны үгийг он шад би ойлгосон. Дур би дөр төрх баяр сура хит их анхаарч хүмүүсийн гондоохоос айгаад клаудиа чулгны амьдралыг өмөлхөх харсэн хэрнэ? Мэтэлж зөрхлээгүй. Хэрвээ би чөлөгний амьдралыг хамгаалахгүй бол сатанаи талд цогсно. Энэ нь Бурхны жигшгтэг зүйл гэж би хязэгч батаагүй. Аа тийм ээ. Үн зүрх сэтгэлд минь амар тайван баяр хөөр байхгүй. Цоглон шаналлал байснаа. Үн нэг хэрэгжүүлээгүйгээс болсон байла. Аа. Би хүмүүстэй харилцах харилцаагаа хамгаалаад байж болохгүй. Бурхны үгийн дагуу хэрэгжүүлж чөлөгний амьдралыг хамгаалах ёстойсэн. Тийм ээ. Тийм ээ. Нэг өдөр дэд төвчны удирдагч цоглооны үеэрх клауд ягын цан аварийг юу гэж боддгийг асуухад би төвөө хэлсэн зүйл боров иймэрхүү зүйлийг чуулганд тохиолдох ёсгүй гэдэг. Клауд ягын босодсан аварийн талаарч бас удирдагчд хэлсэн. Бурхан талархъя. Сөүлд нь клауд яг яаж ялгаж таних тухай удирдагч бидэнтэй нөхрөлж бид бурханы үг хэсгээ сонссон юм. Мэхлэх өөрийнхөө талд оруулах нь утхгийн ховт төстөвч мөн чанар арга барил нь ялгаатай. Мэхлэх нь хуурамч зүйл ашиглан хүмүүсийг төөрөлдүүлж, трийгэ үнэн гэж итгүүлэх юм. Өөрийнхөө талд оруулах нь тодорхой арга ашиглан бустар хийснийг хэлгэж, өөрийгөө дагуох бөгөөд энэ сэтэл нэлээд илэрхий байдаг. Мэхлэх өөрийнхөө талд оруулах нь хүмүүсийг төөрөлдүүлэхээр зөв үг яриа ашиглах юм. Энэн хүмүүсийн зөө гэж боддог хүлэн авахд амар зүйлийг хэлдэх тул хүмүүс өөрийн мэдлгүй ярьж бүх хүнд итгэж түүнийг дагаж түүнтэй нийцэлтэй болж түүний гар хөл болготтой бүлэглэл болตก. Энэ бол зөө бүлгийн хүмүүсийг талдаа оролцох явтал. Тавчхандаа хүмүүс Антихристийн тэм хандлагыг хүлэн авбал Антихристэд итгэж Антихристийг дагадаг болно. Тэгэд тэд антихристийн хийсэн бүхнийг хүлээвч долгоор тагна. Тэд өөрийн мэдлгүй антихристийн араас тагдаг болно. Тэд мөڵгөгдүүлсэн боссоо. Цэр мэнь антихрист хүмүүсийг михэлж талтаа оруулах зорилготой хөрхийн толд хүмүүстэй харилцаж ярилцхтаа тодорхой арга ашиглдаг. Энэ нь чуулган датоор бүлэглэл фракц овг үсгэд хөрөгдөг. Энх уу Антахрист огт эргэлзэлгүйгээр хүмүүсийг мэхэлж талта оруулж бүлэглэл фракц үүсгэдэг. Тэд чуулганыг хаглан ботороож хянхын тулд эдгээр аргыг ашигладаг. Ингиж хээх тэдний зорилго юувэ? Би даасан хаанчлал байгуулах. Би даасан хаанчлал байгуулахын мөн чанар юувэ? Энэ нь Христийн эсрэг дайсагнаж Бурхны сонгосон хүмүүсийг хүчээр ноёрхож Бурхны эсрэг згсхийн төлөө байдаг. Энийн борхонтой өрсөлдөх гэсэн оролдлого биш үү? Мөн. Тэ мэ, тэм оролдлого мөн. Амен. Амен. Чоолгоныг хаглан боторохоч хаантуса байгуулахын тулд антихристуд хүмүүсийг татах, мэхлэх янз бүрийн арга ашигладаг. Өөрсдийнх нь санаа үзэл бодолдээ санал нийлдэг бүх хүнийг өмнө авчирч өөртөө нь ялган тандих хүмүүсийг гадуур хаж шүдэг. Тэ мэ. Бидэнтэй клаудигийн цангаврын талар нөхөрлөхдөө үдирдэгч бурхны үгийг ашиглаж Клаудиа босты өмнө өөригө олон үннийг ойлгодог, удирдэгч санаачтнуудын ажлыг хийч чадна гэж өргэлж гэрчэлдэг. Энэ нь шинээр ирсэн олон хүний төвд хоортж шүтэж, Клаудиаг өдэрдэг удирдэгч болгаагүй шодрох бас гэж мархат хөргсөн гэсэн юм. Онондээ санаачтаар ажилах богцaanда Клаудиа өргэлж аргацааж хизээч бодтой ажил хийгээгвэ. Усалж байсан шинээр ирсэн олон хүн цоглаанд тогтмол оролцдог байж Дээд төршний өдөрөгч асуудлын талаар нөхөрлөхөд Клаудиа өөрийгөө эргцүүлэлгүй өөртнө шодрог бас хандлаа. Бурхан өөрийнх нь зүрх сэтгэлийг мэдэн гэсэн. Үүнээс гадна Клаудиа чуулганд алдар нэр ашиг хонжооны төлөө хөрсөлдөж. Энэ чуулган өөрийг нь өдөрөгчар сонгохгүй бол сонгогдсон өдөрөгчийг торшлогохгүй. Ажлаа хийж чадахгүй гэх хүг тарааж эхэлдэг байжээ. Дээд төршний өдөрөгч Клаудиад өдөрөгчтэйг сонгох зарчмыг нөхөрлөв. Зөвөрл хамгийн их ға, ажлын туршлагатай хүмүүс биш үннийг эрэлхээлтэг хүн чанар сайтай хүмүүс сонгогдตа гэж хэлсэн ч үнийг огт хүлээн аваагүй. Харин ч ноцор бүлэг байгуулж өөртөө ойр дотнд байсан бүх хүнийг бүлэглэж нэгтгэж, дэд төвшнөд өдөрдөгч ажил зогтуулч чаддгуу гэж тэндээ мэдгэдэж, өдөрдөгч ах игч нарын хоорон зөрчил өсгөж шинэ өдрөгчт рүү дайрч давшлан огцрох ёстой гэж хэлүүлэхээр хэдэн санаарт нь их ятгаж чуулганд эмх цамраагүй байдал үсгсэн тоол чуулганы ажил хэв хийв явагдаж чатаагүй клауд явал зөвхөн чуулганы амьдралыг өмүүлж чуулганыг хуваасан антихрист байла тэг чи өдрөгчийн хэлснэ хүлийн авахад надад нэг хэсэгтэл хэцүү байсан би тэг чи чатаагүй клауд я яан антихрист байх юм бэ Клаудиа ихэвчлэн сайхан харагддаг. Хүмүүс туслахыг үргэлж хүсдэг. Хэдий борууцвол хийсэн байлаач. Тэглээгээд антихрист болохгүй үздэ. Клаудиад гимших ахнаг боломж өгөх ёстой биш үү? Ингэж бодоод би борхонд залбирч. Бурханы хүслийг ойлгоход минь замчилж. Клаудиаг танихд туслаач гэж гуйсан. Тэгээт та яаж ойлгосон бэ? өдрөгч бурхны үгийг ашиглан антихристүүдийн үг үйлдэлийн санаархал зорилгын талар нөхрөсний дараа би клауд яг жаахан ялган таних болсон. Антихристүүдийн ааш хаврын мөн чанар нь байр суурьтай болж хүмүүсийг талтаа оруулж өөрийн дагаж шүтдг болгох зорилгодоо хүрэхийн тулд энэ цаг ямагт янз бүрийн арга барил ашиглах явдал байдаг өндөрх сэтгэлийнхээ гүнд тед хүний төлөө бурхантай тэмцэлдэх гээгүү байж болцоршгүйч нэг зүйл баттай эн тед хүмүүсийг буулалдаж бурхантай тэмцэлдэхгүй байх таач тэдний дунд байр суурь эх мэдэлтэй байхыг мөн л хүсдэг байр суурийн төлөө бурхантай тэмцэлдэж байгаага ухаарх өдрөрч өөрсдөө багц зэрэг хазарлаач гэсэн тед байр суурь нэр хүнд эрэлхийлэхийн тулд янз бүрийн арга ашигла саарл байдаг Бастэн сайшаал бишрэлэг хүртснээр хууль ёсны байр сууриа баталгаажуулах нь гэдгийг тэд зүрх сэтгэлдээ тодорхой мэдэж байдаг. Мөн тавчхандаа антихристүүдийн хийдэг бүхэн өөргөө гүтгэж бум мэд харагддаг хэдий ч. Өөр дагуур нь хүмүүсийг төөрөлдүүлж тэднэр өөрийгөө шүтүүлж дагуулхын төлөө байдаг. Өөргөө ингэж биелүүлэх нь өөрийгөө өргөмжилж гэрчилж байгаа хэрэг. Хүмүүс их энэч чуулганд байр суурь эх мэдээлтэй болох гисэн тэдний санаархал хизээч өөрчлөгдөхгүй. Энэ бол төр чигтэй антихрист юм. Борхонг юуж хэлж, юуж хийсэн? Хүмүүсээс юуж гэж шаардсан? Антихристуд бурхны үг шаардлагад таарсан байдлаар хийх ёстой зүйлээ хийж үүргээ биелүүлдэг. Мон бурхны айл дүр болон үнний утга учрыг Бахаан ойлгосныхаа үрдөнд эх мэдэл байр суурийн эрэл хайгуулаа орхитдаггүй. Тэдний санаархал хүсэл хэвэр үлддэг. Тэдгээр нь тэдний зүрх сэтгэлийг эзэмдэж бүхэл оршихуйг нь хянаж. Зан авир бодол санааг нь чиглүүлж алхдаг замын тодорхойлсоор байдаг. Энэ бол жинхэнэ антихрист юм. Амен. Амен. өдрөгч нөхрөлөктөө антихристүүдийг илчилсэн бурхны үгээс бид тэд байр суурийн төлөө эх мэдэлтэд болох гэсэн хүслэ хангахад тулд бурханд итгэдэгхэйг харж болно. Байр сууртай болохын тулд тэд өргөлж өөрсдөйг өргөмжилж гэрчилдэг, ингэл босд хүн тэднийг хөндлөж бишэртдэг. Заримдаа тэд бүр бүлэглэл үүсгэж чуулганд хэрүүл маргаан тарьдаг. Тэмэ. Адабед антихристүүдийн зан аварга ашиглан клаудиаг ялхан таньж болно. Осройн санууртан болсноос хойш Клаудиа удирдах чухлыг үргэлж хөстдөг байсан. Ах ихч нарын сайшаалыг хүртэж өөрийнхөө удирдахчаар сонгоолахар борхондоо отонг итгэсэн, олон бүлгийг удирдсан, ажлын туршлагатай, маш их үннийг ойлгодог гэж өөрийгөө үргэлж өргөмжилж гэрчэлж. Бас шинэ этгээхчд рүү дайрч давшилж тэднийг юу ч ойлготгүй гээд өөргөөс сангуудт ихнээх тослмж дэмшлиг хэрэгтэй гэдэг байснаас эн царим хүн клаудиаг шүтэж дуулгартай дагсан. эн чуулган өөрөөс нь бага хугацаанд бурхан тэтгсэн хүмүүсийг удирдагч санаартнаар сонгохыг хараад клаудиа сэтгэл дондор болж. тэд бол хуурамч удирдагч гих буруу шалтыг чуулганд тарааж. өөригөөр удирдагчаар сонгоохын тулд удирдагчдыг голж өөрийг нь дэмжиж өгөнтөн ор гэж хүмүүс хөссөн. шинээр сонгогдсон удирдагчтруу дааш тавшилж яллахаар зарим хүнийг татан оролцууллаа. Шинэ өдрөгчт хэ гэдэмтэнд дарамттайд орволж сөрөг болгосон. Чоолгон бол бурхны үгийг эдэж яваж шүтэн мөрөх газар байх учиртай ч. Клаудиа хэрүүл маргаан тарьж хүмүүрийг өмөснөр ах ихчнэрийг. Чоолгоны хэвийн амьдралаас нь салахсан. Клаудиа бэрсөртө болохын тулд юу ч хийхээс бацхагүй. Уг чанар мөн чанар нь хорлонтой юм уу? Тэр бол үннийг үгүй ядаж бурхандтай сэскэнд антихрист гэсэн. Клауд я үнэхээр аюултай юм аа. Тэмэ. Мөөг үйлдэгч Антхрест ч чоолго нэг өмөлөхд бурхны сонгосон хүмүүс чоолгонд хивэ амьдрч чадахгүй. Тэр ч үнэхээр тийм шүү. Тийм шүү. Бурхны үгийг оншаж, өдөрдөгч нөхрөлөйг сонсоод Би Клауд яг баг зэрэг ялхан таних болсон юм. Би Клауд яага сайхан сэтгэлтэй. Өөргөө гүздэж хүмүүс туслахыг хичээдэг гэж батддаг байлаа. Клауд яа чоолгоны сайн сайхны төлөө л ингэж байх гэж би бодсон. Клаудиа өдөрдөгчтэй гар хотор харан шүмжилж. Аха ихчнартай байн хэрэлдэж байсан ч би Клаудиагийн уг үеийн зориг санаарахлыг ялхан таньж чатаагүй. Атаа бол би ойлгосон. Клаудиа өдөрдөгч болохын төлөөл энэ бүхнийг хийж байж. Тээмээ. Клаудиа өдөр бүр надтай мендэлж, төгс хүчит бурхны үгийг илгээж, өөрийгөө үргээ жил гарах хугацаанд гүйтдгсэн. Бурхны маш их үгэйг мэднэ. Ариу сонсны ажилтай гисэн. Бас шин өдөрдөгчд дээд төвшний өдөрдөгчч гисэн бүгд хооромж гисэн. Өдөрдөгчор сонгогдохыг хүссэн учраар хэлсэн хийсэн бүхнэн өөрийгөө өргөмжилж өдөрлөгчтэйг dard үсхийн төлөө байжээ. Клаудиа ноцаар бүлэг байгуулж өдөрлөгчтэйг дайрч давшилж шүүж өдөрлөгчтэй голоолахар хүн бүрийг өдөө хатгаж дараа нь боруу зөүл хэллээ гэж бусад хүн өөрийг нь бурутахат Хүлээн <гум> авч гимшилгүй тэдэнтэй эц төгсгөлгүй мархсан. Байр sourceType болохын тулд бүлэглэл байгуулж, өдөр дтэй зөрчил үүсгэж, чуулганыг хуваахаар оролцсныг би одоо тодорхой харсан. Клаудио үнэхэр антихрист гэж. Дээмэ. Ваднанд христ хот бурхны үгийг нөхрөлж, үүргээ биелүүлж, жахан сан үйл хийдэг. Зөвхөн гаднах зан авирыг нь харах юм бол хуурдахд амархан. Яг үнэ Бэт өгөөлтөнийх нь зорилго үр дагаварт үндэслэн ялхан таних хэрэгтэй. Тэгвэл хууртагдах магадлал хамаагүй бага. Тийм шүү. Өдөрдэгч цааш нь хэлэхтэй. Клаудиаг ийм зүйл хийсний хариуд Дэд төвчнээ өдөрдэгч өөртөө туслахаар холбогдох үнний зарчмыг олон нөхөрөлсөн ч. Клаудиа огт хүлээ аваагүй. Харин ч чоолгонд маргаан тарьж, бүлэглэлөө үсгэж, хуваагдал бий болохсаар байсан нь чоолгоны ажилд нацтай саад хийсэн гисэн ө төрөгч бидэнд богны үг хэсгээс уншиж mm өгсөн -hmm. юм. Ахагч нарын дунд сөрөг байдлаа үргэлж гаргагчт нь сатанаи болоод бөгөөд тэд чуулганыг өмүүлдэг. Тэм хүмүүс нэг л өдөр хөөгдөж таягдэн хаягдах юмстай. Чуулгандаа төр хорн уу яригаа дэгдээтэг. Ахагч нарын дунд энцо яриа тарааж зөрчил үүсгэж бүлэглэл бий болгодог хүмүүс эн тхоолгонаас хөөгдсөн байх ёстой гинц чада бурхны ажлын өөр ирэн үйтүүл эн хүмүүсийг хязгаарлсан уучрын тэт таягдсан хаягтхан гарцаагүй сатани завхруулсан бүх хүн завхарсан зан чанартай байдаг зарим хүн завхарсан зан чанараас цаашгүй байхад бостон инкембиш Тэдэд завхарсан сатаанлаг зан чанартайгар цогцсохгүй. Уг чанар нь ч бас туйлын хорон муу байдаг. Тэдний үг үйлдэл завхарсан сатаанлаг зан чанарын илчилтгээр үл барам. Энэ хүмүүс бол жинхэнее диавол сата юм. Тэдний цан авир, борхны ажилд сад болж өмүүлэн ах агч нарын ами оролтыг өмүүлж чуулга нэ хэвийн амьдралд сад хийж байдаг хан нярс номерсэн энэ чонноодыг хэзээ нэгэн цагт цэвэрлэх ёстой. Сатаны энэ болоодод өршөөлгүй хандаж голж хайрцах ёстой. Ингэн хэл бурхны тал зогсож бових хэрэг. Ингиж чаддгөө хүмүүс сатантай хамт намаг болчигт хөлбөрчвэн. Аамен. Аамен. Бурхны үгэг уншсны дараа удирдагч нөхрөлж өргөлж сөрөг байдал төвөөж маргаан тайрж чуулганд бүлэглэл үсгэдэг хүмүүс сорсон цангара үмэн тэгтэйтэг ээрэг байдаггүй бас гимшгээс татгалцдаг их бурхны өг татрахо хэлсэн тед бурхны таягдан хаях хүмүүс тэднийг чуулганаас цэвэрлэх ястай энэ бол бурхны зөвхт цан чанар тийм ээ энэ чуулган моог үлдэгчтэйд зарчмын дагуу ханддаг энэ зарим хүн зөвхөн завхарсан цан чанартайч мун чанартаа муу хүмүүс биш. Тэд үннийг хүлээ авдаг. Мог үйлсэн чи нөхөрлөл сансод г임шиж чадна. Энэ чуулган тийм хүмүүст боломж олгодог. Харин зарим хүн угаасаа харигс байдаг. Үннийг огт хүлээ авдаггүй. Үннийг нөхөрлсөн хинээч үзен ядаж өргөлчлөлөн мог үйлцэр байдаг. Тэдний харуулдаг зөвөл завхрын төр зүрийн илрэл биш. Тэд үннийг үзен ядаж бурхныг эсргүүцэх мун чанартай. Тэд джинхэнэ антихристд Тэгнийг алхах юм бол цэвэрлдэх гэсэн. Тэг үнэн. Морхны өг удирдагчийн нөхрлөс би бэ... Клаудиа ах ихчнэрийн дунд өргөлж маргаан тарж удирдагчтыг дайрч тавьшиж шөөж чуулганы амдэрлийг хөөмөлд. Ах ихчнэрийг чуулганыг орхиж өөрийн данхад туриалсан. Энийн түүник жинхэнэ антихрист болгоч ээ. Би ихэндээ ялхан танайгүй. Клаудиа гэмших боломж алга ул яас юм бэ гэж бодсон. Ондоо Клаудиад олон удаа нөхөрлөж тусалж олон боломж олгсон ч. Өннийг хүлээн авахгүй гэмшихс татгалцсаар байж. Клаудиа өннийг өгсөн ядаж бурханд тайсагнад. Олон удаа боломж алгасан ч. Женхнээс гэмшихгүй байсан уу чрас түүнийг цэвэрлэх ястаа байжээ. Тийм ээ. Яг үнэн. Бид хүмүүсийг мөн чанараар нь ялган таних үед Антхристүүдийг өрөвдөдггүй. Аа тийм ээ. Оо яг ухаараад би бурханд дөнгөж итгснихэ дараа би яагаад ийм хүнтэй уулздаг байнаа яагаад антихристуд чоолгонд гарч ирдг юм бэ гэж гайхлаа өдөрдөгч бидэнд бурханы үг 2 хэсгийг уншиж өгөхөд би бурханы хүслийг ойлгосон юм антихристуд гарч ирж ч чоолгоныг өмүүлх нь сайн юм уу мө яагаад мө гэж Бурхан алдаа гаргасан хэрэг үү? Бурхан сайтар ажиглалгүй бурхны герт нэвтрэх боломжийг антихристүүдэд олгосон нь үү? Үгүй. Тэгвэл юу болоод байна вэ? Бурхан биднийг антихристүүдийг ялгын танддаг болж тэдний ууг чанар мөн чанарыг нэвт харж сурж сатаанд хизээч хуурталгүй бурхны гэрчлэгтээ батцогсдог болохын тулд антихристүүдийг илчилдэг. Энэ бол бидний гих бурхны аврал юм. Бэт сатан хичнэн ёо юм уу? харгас хорлонтой байдгийг сатан үннээс залхаж уузан яддгийг өргөлж ярьдаг эн чинь үнийг харж чадах уу сатан сүнслэг ертөнцид юу хийдгийг харж чадах уу тэр яаж ярьж үйлдэдгийг үнэн болон борхонд яаж ханддаггэ яримоон хаана оршдгийг харж чадах уу чи эдгээр зүйлийг харж чадахгүй Иймс сатан ёримо борхиныг эсэргөөцтөг, үннээс залхдаг гэж бид яаж ч хэлсэн. Оюу ухаанд ч энэ нь зүгээр л өг төдий юм. Үүнд бодит утга төрөх байхгүй. Энэ нь хий хоосон бодит бус, модтой л авалгаа болохгүй. Гэвтийхэн хүн антихристтэй харилцах үедээ сатаны ёримо хагас занд чанарыг, үннээс залхдаг мөн чанарыг баг зэрэг тодорхой хардаг бөгөөд Сатаны талар арай илүү нарийн бодиттай ойлголтод болตก. Хүмүүсийн хөрч харж болох ийм бодит зүйл явдал байхгүй бол хүмүүсийн ойлгодог үнэн нь бүдг бат хаосан бодит бос байна. Харин хүмүүс энэ антихристүүд яримоо хүмүүстэй боддоор харилцахта яаж яримог үйлдэж бурхныг эсргүүцдэг нь харж чадах бөгөөд сатаны ог чанарын мөн чанарыг таньж чадна энэ яри мох хүмүүс антихристүүд нь төрөл арилцсан сатаа амьд сатаа амьд диавол гэдгийг харна антихристүүд болон яри мох хүмүүстэй харилцах нь ийм үрдөнд хүргэнэ мөн чуулганд антихрист бол зөвхөн бурхны дайсан төдийгүй бурхны сонгосон хүмүүсийн дайсан юм хэрвээ ч антихристийг Танд чадахгүй мэхлэгдэж, татагдж, Антихристийн замаар алхаж, Бурханаар хараагдаж, шийтгүлэхэд амархан. Тэгвэл Бурханд итгэх итгэлч нь бүр мөсөн бүтлөхөйд нь. Ааврал хүртхэний тулд хүмүүс юуг эзэмших яставэ? Йоон төрөнд тэд олон үннийг ойлгож, Антихристийн мөн чанар зан чанар болон замыг таньж чаддаг байх ястай. Энэ нь Бурханд итгэхтээ хүмүүсийг шүтэж дагах го гэдгийг батлааж болох ганц зам мөн эцээ хүртэл борхныг дагах ганц зам юм антихристийг таньж чаддаг хүмүүс л үнэхээр бурханд итгэж борхныг дагаж борхны төлөө гэрчлэл хийж чадна антихристийг таних нь энгийн хэрэг биш бөгөөд өөртний мөн чанарыг тадорхой харж хийж болохныг бү нь ардах явуулаг залмих зорсон зорлогийг нэвт харах чадвартай байх шаардлагатай анти маяга чи дэнт хоортохгүй хинулахгүй бат цогсож тооштой тогтуртай байдлаар үннийг эргэл хэлж мөн үннийг эргэхилэх аврал хүртэх замаар тойлбартай явж чадна хэрвээ чи антихристийг таньж чадахгүй бол энэ чамаг асрих аюулд байна гэж хэлж болох бөгөөд чи антихристэд хоортагдж олцлогдж сатаны нөлөөндөр амьддаг болоход амархан Эн темис чи аврал хөртөж болох газард очихыг хүсэл давах ихний туршилт чин сатанаыг нэвт харж чаддаг байх явдал. Бас чи босаод сатанаыг илчилж хаях эрд зөрөхтэй байх юмстай. Тэгвэл сатан хаан байнавэ? Сатан чиний дэргэд эргэн тойронд тэрч байтугай чиний зүрх сэтгэл доторч байж магад. Ин ч сатанлаг зан чанар дотор амьдч байгаа бол сатаанд харьяалагддаг гэж хэлж болно. Сэнсний ертөнцийн сатаан ёри мо сэнснүүдийг чи харж хүрч чадахгүйч. Бодит амьдралд орчдог сатаан амьд тиавлууд хаа сайгүй. Үннес залхдаг ямарч хүн ёри мо бөгөөд үнник хүлэн авдаггүй ямарч одтердэгч ажилчин бол антихрист эсвэл хурамч одтердэгч юм. Тим хүмүүс сатаан амьд тиавул биш гэж үү? Энэ хүмүүс чиний шүтэж хөндөлдөг яг тэр хүмүүс ч байж магад чамаг өдөрдөг эсвэл алертнес зүрх сэтгэлдээ биширч итгэж түшиглэж найдаж ирсэн хүмүүс вэж болох юм гэвч үнэндээ тэд чиний замд тэглэж үннийг эрэл эрлхэйлч... хөөж аврал хүртэж чин саад садуалх... болох сатаа мөн тэд бол хуурамч өдөрдөгч антихристүүд тэд чиний Пэтчинь... амьдрал алхдаг замыг хяналттай авчи аврал хүртэх боломжиг чин сөрүүлж чаддаг ин хедэд нэг танд нэвт харч чадахгүй бол хедэд ч тедэнд хууртаж олдслогдож баригдаж болцжгүй иймээс чи асрах аюулт байна хэрвээ чи энэ аюулаас мултарч чадахгүй бол сатаны золиос болно ямар тайч антихристэд хууртаж хинулж антихристийн дагалдагчд болдох хүмүүс хизээч аврал хүртэж чадахгүй тэд үннийг хайрлаж эрл хэлдэггүй учраас хоортож антихристыг дагах боломжтой. Энэ бол зайлшгүй үрдүн юм. Mm -hmm. Амен. Амен. Өдөр тогч нөхрлөхд бурхан биднийг сургамж авч ялган таньд сураасаа гээд антихристүүдийг чолоогод гарч ирэхийг зөвшөөртөг. Энэ нь бүх төрлийн хүмүүсийг элчлэхин төлөө байдаг. Хэрвээ бид антихристүүдийг ялган таньд чадахгүй бол антихристүүд биднийг мэхэлж өмөлөх үед сахраар шүтэж долгуур та тагна бид тетэнд хоортож хянуулахт амархан тийм үү бүр моог үлдэж бурхныг эсргүүцэгтэн антихристүүдийг дагаж бурханд таягтай хайгдах боломжтой эсөөл антихристод биднийг дарангуул шийтгэх үед эсргүүцэж голц зөрөхлөхгүй зөрөх сэтгэлд харанхуй шаналлыг мэдэрнэ бүлч ноцтой нь бид бурхныг орхиж ороож бурхнаар аврах боломжоо орхино гэсэн тийм шүү тийм шүү антихристоодыг ялган таньж чадахгүй байхын үр дагавар аймшигтай Тийм ээ. Өдөрдөгч цааш нь энэ төршлөөр бид үннийг эрдж хайж янз бүрийн хүмүүсийг ялхан таньж сурдаг. Антихристуд гэж юу болохыг, яаж авирдгийг мэдэж, антихристүүдийн уг чанар, мөн чанарыг харж чадна. Үнний зарчмаар антихристүүдийг ялгаж, таньж, мítэлж, голж, өөртөө зааглаж чадна. Ямар л биед сатанаи эмхэллт хяналтаас мултарч чадна. Тийм ээ. <laughs> Хэрвээ бид ялган таньж чадахгүй, антихристүүдийг олж чадахгүй бол тэдэнд мэхлэгдээд аврагдчих төгс болгоулах боломж алтна гэсэн. Тим шүү. Өдөрдөгчийг нөхрөлсний дараа би Бурхан антихристүүдийг чуулганд гарч ирэхийг зөвшөөрснөөр бид үннийг олж авч ялган таньдаг болж сатананы мэхэлт хяналтаас чөлөөлөгдөнө гэдгийг ойлгосон. Антихристүүдтэй боддоор харилцахгүй бол бид хүмүүсийг ялган таньж чадахгүй. Антихристүүдэд мэхлэгдэж, антихристүүдийг дагсаар байна. Тийм шүү. Яг үнэн. Бид ялган таних чадвартай болмогц антихристүүдэд амархан хуурдж чанадахгүй. Бас тэдний бүтлгүүдлээс сурч, буруу замаар явхаас зайлсхийж чадна. Энэ нь бүгд сайн зүйл. Тийм шүү. Надад бурхны үг нэг хэсгийг санагдуулж байна. Алан эсрэг сөрөг зөвлөөлчлөөр мөн сатананы үйлдэл бороошалт үемэ мэхлэлт гээд Бүх төрлийн илрэллек хэрэгснээр сатанаи үлдэшгүй муухай царай бурхан чамд тодорхой харуулж. Ин гэснээр сатанаыг ялган таних, сатанаыг үгүй ядаж хайх чадвар чинь төгс болгодук. Аминь. Бурхын битний амиг өсгөхөр бүх төрлийн хүн хэрэг явтал зүйлсийг дайчилдаг. Бурхны ажил маш бодиттэй, маш мэрэгэн. Тэ мэ. Гэн антихристийн хор мэхлэлт үмэнийг туулаад бие. Ямар нэг зүйл тохиолтол Бид үннийг эрж хайж, Бурхны үгийн зарчимд үндэслэн альваг харах ёстойг ойлгосон. Хин нэгэн зарчмыг зөрчиж байгааг харвал үннийг хэрэгжүүлж илчлэх ёстой. Цаг тухайд нь оддирдагчдад мэдээлэх ёстой. Бас би өмнө нь бялтауч хүн байж, хүмүүсийн гомдоохоос айж, хитэнтэй харилц, харилцах харилцаагаа хатгалдаг байсан. Энэ нь сатаналггүй ухаан гэдгийг одоо би ойлгосон. Бид үнэнд харшлах зүйлийг харуул шууд хэл хэрэгтэй. Чулганы ажлыг хамгаалах ёстой. Комуустэ харилц харилцаага хамгалах хясгүй. Энэ нь бурхны ховд гомдож цэвүцмээр зүй л. Аа. Mm Тийм -hmm, ээ. Дараахан ах ихч нар бүгд Клаудиаг ялган таньж чуулганаас хөөхийг бүгд зөвшөрсөн. Сайн. Mm -hmm. -э. Бурхан талуудыг талах. Клаудиа бүлгэс гараад <inham> над руу уцат таж. Ойлон. Энэ чуулганы хүмүүс намайг антихрист гэсэн. Намайг тэгж хэлж болохгүй. Ихчээ, та чуулганыг орхих хэрэгтэй эн чалхгын өдөрдөгчд бүгд хоромж бүгд хотолч энэ тэндуулцнээр та, та, та тэдний хотол хоромгийг темжиж байна гэсэн. Антихристүүд яруусаа гимшиж мэтгэхгүй юм аа. Тэмэ. Би Клаудиада. Бурханд итгэгч бид борхны үгийг доолгоортаад авах хэвээрээ. Өдөрдөгчтөний хөрлөл борхны үгтэй нийцж байгаа болохоор хэлснэр нь хийх ёстой. Та сансхий хүсгөө байвал таны хэрэг намайг талтаа оруулах гэж битгий оролт. Та аврагдох боломж алдсан. Би алдмаргүй байх гэсэн. Тэгэд би Клаудиад өөр юм хэлээгүй. Клаудиач надтай дагах гэж яггүй. Клаудиаг чуулганаас гарсны дараа түниг оخت ялган танаяг хоёр хүн ямар ч нөхөрлөл сонссон Клаудиаг гүжиэтлэн дагаж эцэт нь бас чуулганаас гарсан даа. Энэ төршилсээ би намаа гэх төсөвчт бурхны удирдамж авралыг харсан. Бурхны өгөл намайг хамгаалж Антихристтэйг ялган танд сурхт замчилж зөв замаар явж антихристтэйд хордохгүй байхад тусалсан. Бурхан талархая. Би олон дутагталтай, олон үнээр зөвсөглөх шаардлагатайга мэднэ. Гэхдээ Бурхны ажлыг туулахын тулд төгсөчт Бурхны үгийг илүү их уншиж Бурханд найдана. Бурхан талархая. Бурхан бурхан талархая.